Би YouTube дээр хамгийн анхны спонсор авлаа. Төрсний дараа ингээд тууштай vlог хийсэн. Тэгсэн чинь хамгийн анхны ингээд хамтрах байгууллага маань Sky Media-гийн High Speed үйлчилгээ байна. За, High Speed үйлчилгээ нь шүү дээ, тэ. Та хэд гоё сонсож байгаарай. Миний анхны спонсор шүү. Харин тий. Sky Media-гийн High Speed үйлчилгээ нь интернетийн хурдаа 2 дахин болон 5 дахин одоо бүр нэмсэн тийм шинэ багц үйлчилгээ бүтээгдэхүүн гаргасан байгаа юм байна. High speed үйлчилгээ ингээ авахаар ер нь бол хязгааргүй интернеттэй байдаг юм байна. Энийг ингээ хүмүүс мэддэг хүмүүс нь мэддэг юм байна. А би бол мэддэггүй байсан. Би бүр ингээ анх удаа мэдлээ. Тэгээд high speed-ийг ингээд ер нь бол сонгох хэрэгтэй юм биш үү. За, интернет IPTV хосолсон high speed 2x, high speed 5x гээд ингээд багцууд байгаа байхгүй. За, энэ багцуудын давуу тал гэх юм бол 50 GB одоо ингээ контент нь шүү дээ, эсвэл ингээ файлыг шүү дээ 15 минутын дотор татаж аван заяа. Бүр тийм аймар хурдтай юм биш үү? Тэгээ би нэг юм мэдээгүй, хязгааргүй хэрэглээтэй учраас шүү дээ, тий. Одоо ингээ бид нар байнга ингээ гэртээ сууж байгаа над чи ингээ хүмүүст бол ер нь бол интернетийн хэрэглээ айгүй өндөр байдаг. Тэгээд одоо жишээлбэл YouTube дээр, Netflix дээр контент энэ тэр үзэхэд ингээ гацаж мацаал ингээ эсвэл уншаал тий, чанар айгүй муу байгаад байдаг шүү дээ, тий. High speed-ийн интернетийг суурилуулах юм бол тэгэхгүй юм байна. Бүр бүх контентыг 4K-гаар гацалтгүй, чанар дүрсний алдаагүй үзэх юм байна. IPTV буюу одоо зурагтынхаа бүх контентыг 96 цаг нөхөж үзэж болно. За, энэ дотор нь Movie Box, Asian Box гэж сувгууд ингээ багтцсан байгаа. High speed 2x нь болохоор интернетийн хязгааргүй хэрэглээтэй. Тэгээ интернетийнх нь хурд нь болохоор 200 мегабайт өндөр хурдтай байна. High speed 5x гэдэг нь бас хязгааргүй ингээ хэрэглээтэй. Тэгэхдээ интернетийн хурд нь бүр 500 мегабайтын одоо бүр өндөр хурдтай. Яг одоо high speed 2x, high speed 5x үйлчилгээг авах гэж байгаа бол 6 сарын турш бүр 50% хөнгөлөлттэй байгаа. Тэгээд high speed үйлчилгээг одоо авах юм бол энэ түрүүний дурдсан бүх боломжууд ингээ өөрт чинь нээлттэй. Энэ багцуудыг ингээ захиалах бол яг одоо миний энэ бичсэн дугаараар залгаарай. High speed интернетийн хурд 2 болон 5 дахин үржигдлээ. Та яг одоо 50% хөнгөлөлттэй үнээр шинэ хэрэглэгч болоорой. За, тэгээ бүгдээрээ бичлэг рүүгээ орцгооё. Манайх гэртээ бэлгэнд телевиз авсан. Телевиз бэлэглэсэн Нацгаа ахдаа баярлалаа. За, манайхан бид хэд шинэ телевизтэй болж байна. Манай телевизийн Нацгаа ах нь. Оо! За, яг уу, яг уу, яг уу. Одоо доотлын хэсгээ ав. Тэгээд дээш нь гүрч. Аа. George does not like tomatoes. Вау! Do you both like lettuce? Yes. No. George does not like lettuce. Oh dear. I must have something that George likes. Cucumber? George does not like cucumbers, and he does not like lettuce, and he does not like tomatoes. Well, George, Гай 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 гай. Silly George. Chocolate cake isn't a vegetable. Maybe George will like the vegetables when they're made into a lovely salad. Амин юу идэж байна? Strawberry. Oh. Тэр чинь миний Тал нь байхаар талыг нээж. Шүнжэнгөө бодож авсан шүү. Мартаад үнэхээр үлээд. Манай нөхөр бүр хойдсон шиг тийм юм. За, манайхан хараарай. Энэ дээр ойсон. Юу, Леонардо Ди Каприо вэ? Леонардо да Винчигийн зураг. Крашийнхан. Асуулт гэдэг байгаа нэ. За яа яач нэ. Өмөл хүндээ жаахан засаарай. Би өнөөдөр Үгүй, сая чинь бүр чернилийн агаан өнгөтэй болоод бүр юм болохоо жагаад уурлаа. Аа, босч явах гэдэг. Босохдоо нэг болсон чи. Юу зөө явах дуртай байна. Намайг тэгвэл хөлд оруулах аваад ирэв. Bananas, chop, bananas, chop. Би чинь хумсыг авъя. Оо, цэснэ буу. Where is your nose? Where is your ears? Where is your nose? Наха. Hello. Камера мэддэг болсон уу? За, би тэгээд ах эгчиндээ ингээ ирсэн байна. Тэгсэн чинь манай ингээд ахын том охин биш үү? Одоо 3 настай шүү дээ. Ингээ 2 настай байхдаа өмсөж байсан хувцас нь энэ байхгүй юу? Тэгсэн чинь хараа. Тэгэхээр ээжи та. Нэг жоохон тийш. Тэгсэн чинь одоо хараа. Энэ одоо ноднин өмсөж байсан 2 настай хүүхдийн хувцас манай 7 сартай аминд ингэж таарч байна. За, яг гүзээлзгээ идсэн. Энэ шортыг хар даа. Йоо, энэ шорт нь бүр дээшилж дээшилсэн ч шиг. Ингээ уг нь ингээ подволк нь ахгүй юу? Ингээ подволк майкуудаа хөөрхөн ингээ манайд аминд өгөөд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ингээд тэдний өмсөх гэхээр ингээ кроп топ болчиход байгаа юм. Гэрт бас байгаа. Ерөөсө гэдэс нь ингээ гараад энийг нь ингээ дээшлүүлсэн ч гэсэн хөөс нь ингээ гарчаад байна. Одоо тэгэхээр дараагийн хувцас авчир чинь нүрээ угаачаад анигийнхэн дараагийн хувцсыг өмссөн. Hello. Hello. Ah! Look, she lost the camera. It's okay, look at the not doo-doo. Heck. Oh, she just scratched it. За, ингээд амин анигийнхэн орон дээр зохион өнгөрч байна. Энэ камер нөгөө салаад тэгээд энэ дэлгэцэн ингээд тусдаа идэх байхгүй. Тэгээд дэлгэцэн идэж байна. Тэ? Миний охин дэлгэцэн идэжээ. Оо, бас нэг камер гарч ирсэн үү? Энэ юу вэ тий? Өмнө нь та хэдийг идээд байсан чинь одоо ингээд та хэдийг идэхгүйгээр яг идэж байгааг нь харуулж байна. Аа. Би нөгөө ингээд лагер шиг ингээд гачуурттайгаад исэн чинь ингээд ийшээ тийшээ гэрээс гараад ингээд одоо очих ингээд нэг чөлөөтэй ингээд гараал нэг явдаг гэсэн шүү дээ. Тех боломжгүй ингээд нэг юм лагер дээр байгаа юм шиг ингээд гоё ингээд агаартай болохоор яг гоё л юм л даа. Тэнд бол ингээд агаар магаар үнэхээр сайхан ингээд амралт амралт бол хүүхдийн нойр мойр бол ярилтгүй заяа бүр. Амин бол өдөрт ингээд хүүхэд чинь өдөрт ингээд 30 минут 20 минут энэ тэр найпалт шүү дээ. Өдрийн унтлах нь бол бүр ингээд цаг хагасаас ингээд бараг 2 цаг байгаа байхгүй юу. За, эмээ аваа гарчих юм бол бүр яг 2 цаг унтуулна. За, тэгэл өдөрт бүр ингээл 2 удаа 2 цаг унтж мунтаал тэр шөнийн нойр нь бүр аймар сайн. Шөнө бүр бас ингээл дахиад 12 цаг унтаж байгаа байхгүй юу. Тэгээд агаартай байхын яг нэг гол чухал юм нь тэр л юм байна л даа. Ингээл нойр мойрондоо айгуу сайн, тайван ингээл асуудалгүй. Тэгэхдээ ингээд одоо бид нарт байгаа надад байгаа ингээд нэг юм болохоор ингээд шууд гараал ингээд дэлгүүр ороод гараал кофе шоп энэ очдоггүй учраас бид нар ингээд хүнс мүнсээ ингээд багцлаад ингээд 7 7 хоноор ингээд авч байгаа. Тэрнээс гадна одоо ингээл гараал нэг гоё хаяа нэг кофе шоп ороод ч юм уу тиймэр идэв шүү дээ. Солонгос тайсаргаа тэг тийм болчихжээ ёо ингээл гараал кофе шоп. Гараал яг ингээл бүр нэг булан болгонд ингээ нэг кофе шоп байдаг болохоор ингээл тийш очиж нэг кофе уумаар санагдаал ингэж мэмээр санагдаал тэгэл болцсон байна. Болтогдог болцсон байна. Тэгээд тэгсэн чинь одоо ингээ энд ирсэн чинь доошо буугаал гоё кофе авч уумаар санагдаал. Гэтэ яг ингээ агаарт байхад яг ингээ кофегоо гэртээ ингээ кофе машинаа бэлдээд яг ингээ кофе мофегоо аваад гоё снэк мэка бэлдээд явах юм бол ямар ч асуудалгүй л те. Заавал ингээл те. Гэрээс гарч марах тийм хүсэл ч байхгүй. Гэтэ 7 хоногт нэг удаа ингээл нэг гараал тэгэл ингээл нэг жоохон гадуур явмаар идэв штэ. За, зүгээр тэр мэдрэмж бол байна. За, одоо тэгээд за яг ирэнгүүт хамт явж кофе ууцгаая. Хамт явж ч гэж те. Гэрээс нь гарч. За, аминг унтууллаа. Hi. Hi. Амин өөрөө Буруу халдсан юм аа. Илдэг камертай болсон. За, манайхан бид нар энд. Чемоданаас шүү дээ тий. Аминд хувцас хаяж ийн. Тэгээд аминд зориулаад зуны хувцас болон амингийн хувцсууд одоо ингээ бүгдээрээ таарахгүй болж байгаа, багатаад байгаа, суга нь багатаад тэгсэн чинь хайр эгчээс ингээ хувцас авах гэсэн чинь хайр эгчийнх нь багацсан хувцсууд нь аминд багатаад тэгээд одоо өмсөж байгаа хувцсууд нь таарах гээд байна. Тэгээд эгчийнхээ одоо өмсөж байгаа хувцсуудаас хувцас авах гээд ирж байна. Happy birthday to you. Happy birthday, dear Yaya. Happy birthday to you. Оо, камер унаач. Тасна боо. Боо. За, эрхэл эрхэл. Би энд ямар юмныхаа хачин бичгийг аваа явж байгаа болоо чи? Э? Энэ тэр чи юу? Чи бүр усанд орохоо болчихтой. За тэг жоохон очоо бичээрэй за үн төв мөн гэсэн юм. Тийм нөгөө тоглоом юм. Энэ ингэж амингээ. Энэ гарын сайхан ачаараа байна уу? Маца. За хоёул ийшээ харъя. Нэш ширэмэ. За хай манайхаан өнөөдөр нь шүү дээ тий ээжтэй өглөө карго аваад тэг гэр захиалсан нэг гал тогооны захиалсан авсан байгаа. Би нэг хэдэн цамц авсан. Манайхаан тэгээд өчигдөр манай бэр эгч тийм гоё юу гэдэг лээ хүүхд алхуулдаг юм бэлэглэсэн. Яг хүрц 6 сартай хүүхэд суудаг гэнэ. Танай мама суучихсан шүү. Ястай хөөрхөн байна. За ээжийн бэлэг. Аа тэр хөл мөлөстэй. Нэш явар али нэш явар ама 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 ама. Тэгээд аим тавлан дээр. Ангирээ уруулах. Аа тэр ухарч байгаа юм гэнэ. Гоё алхуулдаг юм таас амин тэрэн дээр өглөөжингөө байж байгаа. Одоо ингээ хэвтэж байна. Халуун байна. Гадаа та халуун болж байна. За тэрнээс гадна өнөөдөр би шоуруум руу орж нэг жоохон бичлэг хийх юм лөө? Амингаа унтуулчхаад 2 цагаас чи 2 цагаас унтах уу? Унтах уу миний охин? Аа, за тэрнээс гадна одоо манай найз ирж байгаа, Заяа манайд ирж байгаа. Тэгээд манайд хонно гэсэн. Тэгээд найзыгаа гоё хамт ээж байгаа гоё агаарт ээж байгаа чи. Цаг өнгөрөөнөө. Энэ цасныг том болсныг харалтай. Амин ингээл гудаснаасаа бүр ингээл албаар ингээл халиал ингээл гараал явчих юм. Тэгээд тулгаа болохоор өнөөдөр 100 айл явж унтлахын өрөөнд шүүгээ хийх гэж байгаа. Тэгээд унтлахын өрөөнийхөө шүүгээний материалыг очиж авч байгаа. Өөрөө угсрах гэж байгаа, өөрөө хийх гэж байгаа. Тэгээд ямар процесс болохыг харъя те. Манай Заяа ирсэн чинь түрүү 7 хоногт манай хурц найз манайд ирээд гоё бэлэг өгөөд. Энэ нэг Заяа ирсэн чинь ийм өгч. Энэ ч одоо бэлэгтэй 7 хоног юм ааш тий. Энэ ямар хөөрхөн инээж байгаа нарнууд. Тэгснэ ийм хивс. Вау, энэ ямар гоё өнгө, гоё тод өнгө вэ? Ямар гоё тийм гоё өнгө нэмэхээр байгаа. Аймар гоё өнгө шүү дээ. Вау. Энэ хоёрыг суулгахгүй дээш. Мама дээшээ авъя. So cool. Йоо амин яг ийм сонирхноо. Энийг хараад. Оо тэг. Бас агааш ухах гэж байгаа юм шиг унтан заяа. Baby, yeah, so cute. Энэ Рэйчел та. Шинүү. Cute. Эмээ. Амин зүгээр л аавынхаа хацар дээр оршмоор байна. Чи чихэн дээр нь ням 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 гэдэг. Чи аймар чанга сонсогдохгүй юу? Хоёр дуртай. Буцаад намайг хийж өгдөг.